Сэрээрэй, босоорой. 41 дахь өдөр маань эхэллээ. 5 цаг өнгөрөөгөөд 6 цаг дөхүүлээд хөдөө явах гэнэтийн ажил гараад аавтайгаа хамтдаа Зөв аймаг руу давхилаа. За, ингээд өнөөдөр Зөв аймагт бүтэн өдөржингөө ажилласан өдөр өнгөрлөө. Цонжин буудгийн хажуугаар гараад давхилаа. За, нэг мэдсэн орой гэртээ яаран ирлээ. 10 цаг өнгөрч байлаа. Ирэнгүүтээ шууд оройн дасгалаа хийлээ. Уламжлалт ёсоор 12 минутынхаа гүйлтийг үндсэндээ хийгээд сунгалтын дасгалуудаа охинтойгоо хамтдаа хийлээ. За, ингээд маргааш 42 дахь өдөр мартын 8 болж байгаа. За, бүх намайг үзэж байгаа эмэгтэйчүүддээ олон улсын эмэгтэйчүүдийн баярын мэндийг хүргэе. Та нар минь бүгдөөрөө сайхан баярлаарай. За, миний хувьд эхнэр, охидууд, за гэр бүлийнхээ эмэгтэйчүүд болон VIP дүү нар гээд олон хүмүүсийг баярлуулах байгаа. Маргааш бас өглөө юуны Богдохан ууландаа бас авирах ийм өдөр болж таарж байгаа. За, ингээд ямар ч байсан өнөөдөр хөдөө замд ойролцоогоор 5 6 цагийг тууллаа. Бүгдөөрөө сайхан амраарай. Маргааш сайхан баярлаарай. За, ингээд 41 дахь өдөр маань өнгөрлөө. Энэ өдөр бүтэн хөдөө өглөө 5 цагт босоод аавтайгаа хөдөө яваад хөдөө өнжлөө. Орой 10 цаг өнгөрөөгөөд 11 цагийн харьцаа гэртээ ирлээ. За, ингээд хэдий шөнө ч гэсэн гэлээ дасгалаа хийж охинтойгоо хамтдаа хийлээ. За, ингээд бүгдөөрөө маргааш мартын 8. Ингээд мартын 8-ны өдрийн мэндийг бүгдэнд нь түгэе. Бүх эмэгтэйчүүд нь сайхан баярлаарай. Баярлалаа. Баяртай. Баяртай.